Congratulations. Ганцнайд амрах хайртай арсгал сууга ахын дүүтэй айдууны мэдчилгээ дэвшүүлээрэй. Congratulations and jubilations. Монголын хамгийн анхны онлайн хардаг радио МЖЛ радиогоо хүлэн аман сонсож байгаа сонсогч та бүхэндээ баярлалаа. Яг энэ цаг мөчид нэгэн сайхан айдууны мэдчилгээ ярсныг танилцуулъя. Хамгаас хайртайхан Эрдэнэ очиртоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд хандаа хязгааргүй хайртай шүү гэд хайртайхан мөх сулаас нь айдууны мэнчилгээ зориулахыг хүссэн байна. Ингээд хамтдаа мэнчилгээний хайзантай холбогдъё. Байна уу? Байна уу? Байна, Эрдэнэ очирах уу? Хамгаас хайртайхан Эрдэнэ очиртоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд Нарт Хорвагийн гэрэл насан туршийн минь хань Өлөмжит Хорвагийн чимэг үлдэх амьдралын минь тушаг чамда хязгааргүй хайртай шүү гэд хайртайхан мөхцөлийн тань зүгээс дуучин Эрдэнэ тунгалгийн дуулсан зангаараа амраг дуугар мэдчилж байна. Та хүлэн аван сонсно. Зангута сармата хорводе заягаар учирсан амраг минууде залуухан халуухан наснаса зангаран явахан минде Насанда хатмин бурханд сөгдсэни гэчин Ит
Хамгаас хайртхан эрдэн очиртоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Танд хязгааргүй хайртай шүү гэд. Хайртхан мөхцөлийнхэн зүгээс дуучин эрдэнэ тунглаг Чулуунбаатар нарын хамтран дуулсан зангаараа амраг дуугаар мэдчилснийг хүлээ аван сонслоо. Ингээд мэдчилгээнийхээ эзэнтэй дахин холбогдъё. Байна уу? Аа байна. Эрдэн очираха яг энэ цаг мөчид хайртай ханийхаа зүгээс зориулсан эхний мэдчилгээг хүлээн аван сонслоо. За яг энэ цаг мөчид хайртай хандаа андаж юу гэж хэлхийг хүсэж байна? Тэглгүй яах. Тэгэхээр таны хувьд өнөөдөр төрсөн өдрөө юу хийж өнгөрүүлж байна? За яг энэ цаг мөчид хайртай ханийхын зүгээс дахин нэгэн сайхан айдоны мэнжлэгийг зориулахыг хүссэн байгаа. Та хүлээн аван сонсно уу? Хамгаас хайртхан эрдэн очиртоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд тэнгэрт мандах өдрийн тоогоор тэртээд гэлэлзэх оддын тоогоор тэмүүлэх зүрхний цохилтын тоогоор чамдаан би хайртай гэд хайртхан мөхцөлийнхэн зүгээс дуучин Саран Туяагийн дуулсан хайрын бэлэг дуугаар мэдчилж байна. Та хүлээн аван сонсно. Ah!
Хамгаас хайртай нь Эрдэнэ очиртоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд чамдаа би чинь хязгааргүй хайртай шүү гэд хайртай нь мөнхсүлийнхэн зүгээс дуучин Саран Туяагийн дуулсан хайрын бэлэг дуугаар мэдчилсэнийг хүлээн аван сонслоо. Ингээд мэнчлэгнийхээ эзэнтэй дахин холбогдъё. Байна уу? Эрдэнэ очираахаа яг энэ цаг мөчид хайртайхаа зүгээс зориулсан энэхүү сэтгэлийн бэлгийг та хүлээн аван сонслоо. За өнөөдөр төрсөн өдрөө сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэ. Танай гэр бүл дад жаргалах үсэ. Оо баярлалаа. Танай бол сайн. Баярлалаа, баяртай. Бид өхөө хамтдаа хамгаас хайртай Эрдэнэ очиртоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд хайртай нь мөхцөлийнхэн зугаас зориулсан энэхүү мэдчилгээг хамтдаа хүлээн авлаа. Үргэлжлүүлээд сонсогч та бүхэн хөгжмийн хөтөлбөрөө хүлээн авна уу.